Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Мөнх Баяр. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Жин Сэнэри хамтарсан их үрсийн баярт зориулсан тоглолтод эрхэм үзэгч та бүхнийг хүрэлцэн эрхийг үрж байна. Тоглолт 2018 оны 5 дугаар сарын 30-нд Архан аймгийн Чулуу цум 31-нд Тариат 6 дугаар сарын 1-нд Архан аймгийн Хөвжөнд Драмын театрт 2-нд Төв аймгийн Эрдэнэ Санд цумдад тус тус тоглоно. Дэлгэрэн бүмэд эдэг 86 86 12 34 утаснаас лавлана.